Сайн байцгаана уу? За сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Амралт зугаалгын цаг үеэрл эхэлж байгаа учраас өнөөдөр та бүхэнд бас хэрэгтэй байх болов уу гэж мэдлэгдэн одоо нэмэр болох үднээс 3 болсон явдал ярихаар өнөөдөр бэлдсэн байгаа. За урд нь ямар нэг оршил ярихгүйгээр шууд энэ болсон явдал руугаа орцгоё. 2007 оны 1 сарын 12-ны оройн 7 цаг 20 минутанд 19 настай коллежийн оюутан Wade Steffi Purdue их сургуулийн кампус дотор байх хоолны газар орж ирсэн. Энэ их сургууль нь Индианад байрлах бас нэлээдгүй алдартай сургууль юм байна. Wade энэ сургуульд нисэхийн технологич мэрэгчлэр сурдаг байсан. Тухайн сургуульд бүтэн тэтгэлгээр суралцахаар ирсэн. 2007 оны энэ өдөр хаврын семестрийн хамгийн ихний 5 дахь өдөр байсан бөгөөд тухайн хоолны газар оюутнууд бүгд цугларчихсан, амралтаа яаж өнгөрүүлэх үү, хорой юу хийх үү зэрэг ярилцаж суусан. Тэнд сууснасаа цаг гарангийн дараа үед хамт байсан хүмүүстэй явах ёстойгоо хэлээд тухайн хоолны газраас явсан. Гарангуутаа баруун эргэж хажууханд нь байдаг дотор байр руу явсан. Яг Wade-ийн байрладаг дотор байр бол биш л те, яг тэнд найз нар нь байдаг болохоор орой юм ярьж сунгаа ганц хоёр пиу ухаар олсон. Тэр байранд бас л одоо цаг гарan болсныхоо дараа хамт байсан залуучууд бас Wade байрнаас гарч тухайн газраас 800 м орчим зайтай байх одоо нэг пари болж исэн юм лээ. За тэр газар руу нь хор олсон. Тэндээ мэдээж бөөнөрөө шоудсан бүр орой 12 цаг хүртэл тэндээ наргаж цингэж байгаад Wade хамт явсан нэг найздаа би танаа байранд хөрмөө үлдээчээ тийшээ явж авмаар байна гэдгээ хэлсэн. За тухайн үед өвөлэйсэн болохоор нөө гадуур хувцас авах гэж тэр байрлал буцаад явсан юм лээ. Мэдээж кампус доторх татвар байрнууд бол шөнийн цагаар бүгд төгчээтэй байдаг. Хэрвээ тэнд байрладаг бол мэдээж түлхүүртэд орж болох ч гэсэн Wade тэр байрных нь биш болохоор түлхүүр мэдээж байхгүй. Эсвэл одоо дотор таньдаг хүн байвал онгоолгоо төгчин. Тиймээс тэр эхлээд орчихынхаа өмнө бол татвар байранд байгаа найз нар руугаа залгаж эхэлсэн. 6 дуудлага хийж 4 нь буруу дуудлага, харин 2 нь уцаа ерөөсөө аваагүй. Шөнийн 12 хагасд тэр байрны үүдэнд нь очиж хаалттай байгаа хаалгыг нь тогшиж эхэлсэн. Дотор байх хүмүүс хаалга тогшихыг сонссон ч Wade-ийг танихгүй болохоор ерөөсөө тайлж өгөөгүй. Wade дахиад л тогшоод байсан ерөөсөө онгоолгоогүй, дахиад л тогшсон дотор байсан хүн цонхоор харахад Wade мэдээж нэлээд согтлттай, эрүүл бас харагдсан учраас хаалгаа тайлж өгөхгүй байхаар шийдсэн. Ингээд мэдээж онгоолгохгүй байсан болохоор Wade тэр байрнаас яваад өгсөн. Тухайн өдрөөс 4 хоногийн дараа буюу 1 сарын 16-нд Wade-ийн дотор байранд хамт амьдардаг байсан залуу сургууль руугаа буцаж ирсэн бөгөөд тэр амралтын өдрүүдийн турш кампус руугаа буцаагүй байжгаад буцаж ирэх үеэр нь Wade ерөөсөө өрөөндөө байгаагүй болохыг нь олж мэдсэн. Wade руу залгаад мессеж бичээд хариу ерөөсөө ирээгүй, тэгээд гарч хажуу хаврах хүмүүсээс Wade-ийг харсан уулцсан хүн байгаа эсэхийг асуухад хинч хараагүй уулзаагүй мэдхгүй болохыг нь олж мэдсэн. Бүр гайхаад Wade-ийн эцэг эх рүү залгахаар шийдэж тэд л одоо мэдж магадгүй гэж бодсон. Гэтэл гэрийнхэн ч одоо Wade-ийн хаана байгааг мэдхгүй гэдгээ хэлсэн. Тухайн өдрийнхөө орой гэхэд цагдаад мэдэгдэж алга болсон хүн гэж бүртгүүлсэн. Цагдаа нар эхлээд эрен хайх ажиллагаагаа утасны байршил тогтоох ажиллаар эхлүүлсэн. Утасны байршил харин сургуулийн кампус дотор зааж исэн. Гэхдээ яг хаана гэдэг нь бол ерөөсөө мэдэгдэхгүй байсан. Оройтой сургууль дээр ирсэн цагдаа нар эрлийн ажлыг гэрчимжүүлэх үүднээс цагдаа нар Wade-ийг кампус доторхыг тэр чигт нь самж хайх ажиллагаа эхлүүлэх болсноо зарлаад энэ ажиллагаанд сайн дурын оюутнууд ч нэгдэхээ бол мэдэгдсэн. Энэ үед өвөл хүүтэн байсан ч сургуулийн маш олон сайн дурын оюутнууд баг болон ажиллаж Wade-ийг хайх ажиллагаагаа эхлүүлж хажуу хаваарх мод буттай газруудыг нь самансан. Энэ эрл хайгуулын ажил 3-4-7 оног л үргэлжилсэн бөгөөд олдсон зүйл нь зөвхөн Wade-ийн өрөөсөн нэг гутал байсан. Түүний гутлыг кампус дотор хоолны газрын ар талын гадна алганы хажууханд олсон. Хойд хэсэгт засар үйлчлэхний хэсэг гэж байдаг. Тийшээ орж үзсэн ч дотор нь Wade байгаагүй. Эрэл хайгуул мухарталд орж хайгуулаач цогсоохоос өөр аргагүй болсон. Ингээд түүнийг алга болсноос 2 сарын дараа буюу 2007 оны 3 сарын 19-нд засвар үйлчлэхний хэсэгт ажилладаг хүн хажуухан талын өрөөнөөс нэг юм цохох чимээ олж сонсдог. Тэгэд бодохдоо энэ чимээ нийтийн одоо хувц угаалгын өрөөнөөс гарч байгаа чимээ гэж бодоод хэсэг бол ажигласан байгаа. Угаалгын машинд
зоос энэ төр ороод цохогдоод дуурад байгаа юм болов. Эсвэл ямар нэг өөр төмөр юм хувцас хатагчинд нь орсон ийм дуу гараад байна уу хааны юм бодоод угаалгын хэсэгт очиж яг аль машинаас энэ дуу гараад байна гэдгийг мэдэх гэж бараг бүх машиныг нэг бүрчил нь чагнаж утсан байгаа. Ингээд сонсч явж байхдаа ахаад нөгөө цохоод байгаа чимээг сонссон энэ чимээ аль ч угаалгын машинаас биш гэдгийг нь тэр олж мэдсэн. Энэ гараад байгаа чимээ нь яг угаалгын хэсгийн эсрэг талд байх цоочтой нэг өрөөнөөс гараад байгааг нь олж мэдээд өөрт байх түлхүүрээ гаргаж тэр өрөөг нээж үзэхээр болсон. Түлхүүртэж онгойлгоод харахад тэр маш аимшигтай зүйлийн гэрч болсон гэдгээ олж мэднэ. Уэйд Стефи алга болсон гэх энэ асуудал энэ өрөөтэй холбоотой байсан гэх учир ингээд тайлагдсан. Тухайн өдөр Уэйд найзуудынхаа дотор байрлуу орж гадуур хувцас авч чадаагүй байсан болохоор байшингийн нөгөө тал руу нь яваад дотогшоо орох хаалга хайж эхэлсэн байна. Ингээд явж байхдаа тэр арын хэсэгт нэг хаалга байхыг нь олж харсан. Гадна талаа ямар нэг орхойг хориглон ч юм уу эсвэл орж болохгүй өндөр гэсэн бичиг ерөөсөө байгаагүй. Хаалга B1 давхурт гэмээр энгийн хаалганаас арай доош байрлалтай, гурван талтай төмөр хашлахтай тэр хаалга руу очихын тулд эхлээ төмөр хашлагыг даваад доошоо бууж хаалганд ортох боломжтой. Арын энэ хориотой бичиг байхгүй ч орхойг хориглосон нь хинт чарахад ойлгомжтой хаалга уг нь байнга төгжээтэй байх ёстой ч яг тэр өдөр бол ёрын юм шиг нээлттэй байж таарсан. Уэйд энийг хараад мэдээж баг зэргийн согтлттай байсан болохоор энүүгээр орчвол байрлуу дамжаад төшөө орчих юм байж гэж бодоод хашлахыг давж буугаад хаалгаан онголгоод орсон. Орход бол дотор нь тас харанхуу юу ч харагдахгүй зүгээр л ямар нэг техникийн юм дуграад нэг машин ажиллаад байгаа чимээ сонсогдчихсэн байгаа. Тэр ханаа тэмтэрч гэрлийг асаах гэсэн ч өрсөө олдоогүй хаалга онгорхоо байсан ч бүр тэр чигтээ хаагдчих юм бол шууд автоматар төгжигдчих магадгүйгээд нэг готлоо тайлж хаалганы завсраар хавчуулаад орхисон. Ингээд орхичоод тэр цаашаа харанхууд гараараа тэмтчиж жагаад нэг том зүйл дээр тулаад ирсэн. Тэрийг нь мэдэрч үзэхэд нэг дуу чимээ ихтэй төмөр зүйл байхыг нь ойлгоод энэ төмөр том техникийн машины цаана гарчвал байрлуу орох өөр хаалга байгаа байх гэж бодоод тэмтэрч явсаар хажуугаар нь гарахыг бодсон байна. Хажуугаар нь гарах гэж гараараа мэдэрч байх үедээ бие ихц биш хажуу талаараа явхад энэ төмөр том хайрцаг шиг юм энгийнээс маш том гэдгийг нь ойлгосон байна. Дуун чих байсан хан төмөр машин хоёрын завсраар тэр явхаар олсон юм байна. Хэдэн метр тэгж явах цаана нь хаалга байгаа үгүйг ерөөсөө Уэйд бараг мдээгүй бах. Согтлоноосоо болж хан руу нуруугаа харуулсан цээж хисгээ төмөр машин руу харуулсан байдалтай цааш гарах гэж завсраар нь одоо явж эхэлсэн байгаа. Ингэж явж байхдаа хоёр гараа дэлгээд өөрөөр хэлбэл одоо нүрээ одоо хүзүүгээ хамгаалж давхар орчноо мэдрэхийн тулд нүрийнхээ урдхан авд гараа бол байрлуулчихсан явж исэн тэмтрээд явж исэн гэсэн үг. Ингэж явж байхдаа тэр гинт юмнд тэглээд тэглэхдээ мэдээж одоо рефлексээрээ нөгөө төмөр зүйлээсээ халт зурх гэж агаад зүүн гарныхаа ядам хурууг жижигхэн тийм нарийнхан нөхрөө бол оруулсан юм байлээ. За ойролцоогоор 5 см орчим гүн оруулсан байгаа хуруугаа. За ингээд энэ өрөөнд дотор байсан төмөр зүйлс нь юу байсан бэ гэхээр цахилгаан монтажны өрөө болж таарсан. Энэ өрөөнд 6 ширхэг тийм трансформатор байдаг бөгөөд түүнийх нь нэгэнд нь одоо Уэйд хуруугаа самсаргүй зоочихсон болж таарсан. Энэ трансформаторуудын гүйцэтгэдэг ажил нь бол өндөр хүчтлийг үндсэн цахилгааны сүлжээнээс бол хүлээж аваад ашиглах боломжит бага хүчтэл болгож хувиргах тийм зорилттой юм байна. Өөрөөр хэлбэл өндөр хүчтлийг бага хүчтэл одоо болгож хувиргаж өгдөгөө гэсэн үг. Хамгийн харамсалтай нь яг Уэйд хуруугаа одоо гацаасан тэр нүхнийхэн цаана нь цахилгаан дамжуулах утаснууд яг ил байж таарсан юм билээ. Тэр ил утаснуудад болол гараараа хуруугаараа хөрснээр 2000-аас 4000 вольтын хүчтэй цахиулж одоо бараг тэр дороо нас барсан. Тэр тухайн цахилгаан машин ханд хоёрын завсраар гацсан байсан болохоор тэр тогон цахиулаад доош болсон ч одоо зай одоо маш тийм давчуу бага байсан учраас хагас доош суусан байдалтай гацаж хуруу нь хавчуулагдсан хിവэрэ түүний бие 3 сарын 19-ний хүртэл 2 сарын турш секунд тутамд тогон цохиулсан хിവэрэ
тэнд байж исэн болж таарсан. Биеийн шингэнээ тэр чигт нь алдаж, цахилгааны утас хуруугаар нь дамжин биеийн өндөр хүчтэлд цохиулан хан болон одоо шалтай хавралтаж дурах чимээн яг тэгж юм цохиж байгаа юм шиг сонсогдсон байгаа. Түүнийг илрүүлсэн засварын ажилтан бол оронгуудаа маш сонин үнэр одоо үнэрсэн тухай хэлсэн. Яг шууд хараад хүн энд байсан гэдгийг хэл хэцүү басан юм шигс байлээ. Тэр талаар бол яг ийм болсон байсан, тийм болсон байсан гэдгийг нь бол дуртайгаа өнгөрсөн байсан. Түүний гутал хаалганы завсраас биш, харин хаалганы гадна талд байхад нь хүмүүс олсон. Хавчуулагдсан гутал одоо салхинд нааш цааш цохогдоод ч юм уу гадна талд нь үлдсэн байх гэж бол үзэжсэн. Тухайн үед эрэл хайгуул болоод байсан хүмүүс цахилгааны өрөө рүү орсон ч тэр үед Вэйд нөгөө трансформатор хан хоёрын дундуур гацсан гэж бол огт юусоо бодоагүй мэлээ. За тэр хавийг шалгаагүй байсан болж таарсан. Purdue их сургууль Вэйдийн энэ хэрэгт буруутай гэж бол тогтоогдсон мэлээ. Учир нь тэр цахилгааны хэсгийн гадна талын анхааруулах бичиг энтрийг бол юусоо тавиаггүй, тиймэрхүү бичиг энэ төр ерөөсөө өлгөөгүй, ямар ч оо пайз наалт байгаагүй, хаалгач мөн одоо онгорхой исэн маш хайхрамжгүй андсан гэж үзээд Вэйдийн гэр бүлд нь $500,000 болов нөхөн төлбөрт олгохоор болсон бөгөөд за тэдний гэр бүл нь үүнийг Вэйдийн нэр дээрх тэтгэлэгт хөтөлбөрт хандуулна гэдгээ ол мэдгдсэн юм байна. За нэг ийм харамсалтай хэрэг болсон юм байна. За ингээд шууд хоёр дахь хэрэг рүүгээ орцгоё. Death Valley буюу Үхлийн хөндий гэж нэрлэгдсэн Калифорнид байдаг энэхүү газар нь аялагчдын адал явдал эрэлхийлж очих туртай нэлээд эрсдэл өндөртэй тооцогддог газруудын нэг. Энэ газар нь дэлхийд хамгийн одоо хэцүү орчинтой гэдгээр алдартай. Тэр чигтээ бараг элсэн цүлгэж хэлж болох агаарын маш өндөр температурт халдаг газар юм байна. Хүн болон амьтан амьдрах бараг боломжгүй зундаа 48.9 градус хүртэл халж, зарим өдрөө бол бүр 57.8 градус хүртэл халсан үзүүлэлт тас байдсан юм байна. Ерөнхийдөө энэ газрыг басгал юм бол чамаг үхэл хүлээж байгаа гэж хүмүүс ярьдсан байлээ. Нэрнээсээ ч тэр энэ газар энгийнээс аюултай болохоор ингэж бас нэрлсэн байх. 2005 онд 35 настай Роберт Дамер гэх одоо Лос Анжелест амьдардаг залуу Death Valley руу одоо аялж үзэхээр болсон. За энэ үхлийн хөндийн баруун хойд зүгт байх халуун аршаанд очиж үзэх хүсэлтэй байсан юм байлээ. Тэнд нь бас одоо ресортууд байдаг болохоор аялангаа амарч үзэх зорилготой 2005 оны 7 сарын 26-нд машина унаад Лос Анжелесаас 4 цаг яваад хүрэх Бишоп хэмээх жижигхэн хотод очисон. Тэнд одоо ээж аав нь амьдардаг байсан болохоор тэнд нэг өдрийг өнгөрүүлээд маргааш өглөө нь Death Valley руу хөдөлсөн байгаа. Үндсэндээ Death Valley руу урд хэсгээс нь очисон бөгөөд тухайн газраас ол 240 гаруй км-ийн зам туулах ёстой болсон. Өхлийн хөндийг их энхүү газар дундуур хөндлөн чигээрээ явах ганц засмал зам байх бөгөөд засмал замаас гараад маш олон хаашаа явах нь мэдэгдэхгүй шорон замууд бас салдаг. Засмал замаар явж агаад тэр өөрийн зорьсон газар болох халуун ашаан руугаа явахын тулд замаас гарч шорон замаар ороод 80 км орчим явах хэрэгтэй болсон. Маш их салсан зам байсан ч тэр өөрийн явж байгаа замаа зөв байх гэж одоод шорон замаар ороод хэсэг явж итэл машин нь одоо гинтл доошо шигдэж орсон байгаа. Бүр хөдлөх ямар ч аргагүй байдалд орсон. За ингээд тэр халуун ашаан руу явах зам нь биш байсан байна гэдгийг ойлгосон байгаа. Тэр цааш орчин тойрноо ажиглавал Salt Flat буюу монголоор одоо нэлэнхүүдээ тийм давсаар хучигдсан юм шиг хавтгай цэлээсэн талтай гэх юм уу. Зураг дээр харагдаж байгаа мэдээж машинтай энэ газраар явал шигдээд бас зүгээр явахын аргагүй тийм буруу газар руу Роберт очисан байснаа мэдсэн. Энэ газрын өнгөн хэсэг нь давс, харин давсны доор нь маш тийм нарийн нэвтэршилтэй шавар байдаг бөгөөд шигдвэл аврагдах ямар ч боломжгүй байна. Тэр өөрөө хэцүү байдалд орсныгоо бол ойлгоод уцаа харахад утас нь бол сүлжээгүй ямар ч холбоо тогтоох боломжгүй болсон байсан. Хүн амьдардаг ойрын жижиг суурин руу явъя гэсэн ч алхаад явхад хитрхийн холцсон байснаач ойлгосон. Азар тэр машиндаа бол маш их хэмжээний ус атсан байсан болохоор ямартаач цангаж өөхгүй нэгдгээ бол мэдсэн. Түүний ганц хийж чадах зүйл нь бол машин доторх усаа уугаад засмал замаар явах хин нэгэн түүнийг тэнд гацсныг хараад одоо хурцэрч туслахыг л хүлээх үлдсэн байгаа. Ингээд тэр газраа ол 6 өдөр болсон боловч
тэр замаар нь хинч яваагүй, түүнийг аврах гэж хинч ирээгүй, нөөцлсөн байсан усан ч дундарч та түнд ахиж хүлээж суух нь мэдээж буруу гэдэг нь ойлгомжтой болж, тэр машина орхиод цаашаа явган явж хамгийн ойр байх хүн амьдардаг суурин руу явсан дээр юм байна гэж утсан байгаа. Тэр машинд байх үлдсэн усаа үргвчэндээ хийж үүрээд машина орхиод замд гарахаар болсон. Ингээд маш удаан хөндлөн голд алхаж жихэн утгаараа хүлтэй нүүр тулахын даваан дээр тэр аврагдсан байгаа. За түүнийг аварсан хүмүүс нь өсвөр насны хідэн залуус болон насанд хүрсэн хоёр хүнтэй тийм групп болж явсан хүмүүс байж таарсан бөгөөд за энэ группийн нэр нь адал явдал эрэлхийлэгчдийн лиг гэсэн нэртэй. Лаг нэрмэртэй хөрх хүмүүс Робертийг ингээд хүлээс бол аварч чадсан. За энэ группийн хүмүүс үхлийн хүндийг их газар эрэл хайгуул хийх мөн аврах бэлтгэл хийх зорилгоор ирсэн хүмүүс байж таарсан. Бас яг Аз болоход Робертийн андуурч явсан замаар тэд бас явж таарсан юм билээ. Тухайн группийн хүмүүсийг хараад Роберт уйлж, баярлаж, аврагдсандаа итгэж өгөхгүй байсан. Хэрвээ тэр өдөр л яг түүнийг аварч хэрвээ чадаагүй байсан бол маргааш гэдэг өдөр Робертийн хувьд бол байхгүй байсан юм билээ. Үндсэндээ өвхлийн хүндид ясаа тавхаас тэр бол аврагдсан байгаа. За тэд Робертийг машиндаа суулгаж тухайн газраас 130-аад одоо километрийн зайд байрлах байгаль хамгааллын байранд бол авчирсан. Тэр оцсныхоо оройн Бишоп хэмээх хот руугаа бол буцаж явсан мэлээ. Буцаж оцсныхоо маргааш өглөө тэр тухайн газрын одоо машин чирдэг нэг компани руу залгаад Death Valley-д орхисон машина очиж татаж гаргаад чирж одоо Бишоп руу авчрах хүсэлтэй байгаагаа хэлсэн. Тухайн компанич зөвшөөрч хамтдаа буцаж очоод машиныг нь харахад машин бол хоёр дугуй нь хагарсан. Мөн одоо механикийн асуудал үүсээд цэсэр нэлээд шаардлагатай болчихсон. Чирээд явхад асуудалтай байна. Энэ машиныг эхлээд засгаас нааш бид чирж авч явах боломжгүй. Бид ч одоо энэ машиныг одоо засч чадахгүй гэдгээ тэр хүмүүс нь хэлсэн байгаа. Тиймээс сахад л машиныг нь тэнд орхиод Бишоп руу тэд буцсан байгаа. Роберт буцсан даруудаа л машина юу нэ өөрөө очиж засъя гэж шийдээд тэндээсээ машины цэсрэлт хэрэгтэй хэд гурван зүйл цуглуулад буцаж явхаар болсон. Буцахтай харин нэг машин хөлслөд тэр машинд нэг хосууд явж исэн. Тэр хоёроор одоо Death Valley руу хөргүүлээд тэндээ очиж машина засчаад оройн буцаж ирнэ гэдгийг гэрийнхэндээ хэлсэн. Оройноо буцаж харьчаад машин чирэх компани руу ахиж залгаад дараах өдөр нь машина чирээд Бишоп руу буцаж ирэх тийм санаатай байсан юм лээ. Гэтэл тэр хэлсэн оройноо Бишопт буцаж ирээгүй. Холбооч тогтоох боломжгүй байсан учраас гэрийнхэн шууд цагдаа руу дуудлага өгсөн. Цагдаагийнхан жирлийн ажиллагааг хэд хоног хийсэн, ингээд мэдээж эцэст нь юу басныг тэд олж тогтоосон. Робертийг сүулт хөргөж өгсөн хосууд хэлэхдээ Робертийг буулгасан газар нь түүний хэлснээр бол яг нөгөө халуун аршааны ресортоос ойролцоогоор 1.6 км-ийн зайтай байх газар гэж ойлгоод тэр хэлэхдээ намайг энд буулгахчвал би цаашаа өөрөө алхаад явчаа гэж хэлсэн байгаа. Тэр ресорт руу алхаж очоод тэндээсээ өөр хүн гуйгаа цаашаа машиныхаа байгаа байршил руу нь хөргүүлчээ гэхээр нь хосууд түүнийг тэнд буулгаад Роберт ч гэсэн тэдэнд баярлаа гэдгээ хэлээд цааш шорон замаар машин цэцэх сэлбгээ өрөөд яваад өгсөн. Харин хосуудын болон Робертийн бодсон ресортоос 1.6 км-ийн зайтай цэг нь тэр биш болж таарсныг хожим нь тэд ойлгосон. Түүнийг буулгасан газраас ресорт хүртэл 24 км-ийн зайтай газар түүнийг буулгасан болж таарсан байна. Зам нь маш эдрээтэй, зүг чигийн баримжаа олох боломжгүй, тэмнэг хэцүүхэн шорон замыг тэр дагаж 16 гаруй км явсны дараа тэр замаасаа гарч хэсэг явсан бөгөөд мөрдөгчдийн үдэж байгаагаар тэр өөр ийш тийш одоо усалж уухаар явсан. Бидээ ямар нэг GPS газрын зураггүй бүр усч нөөцлөөгүй гарсан байсныг нь түүний биеийг нь олохдоо цагдаа нар мэдсэн. Ингээд Роберт өхлөөс яг 4 хоногийн өмнө аврагдсан ч өөрийн хүслээр буцаж тэр газартаа очиж амь насаа алдсан юм байна. За энхүү өхлийн хөндөөс аврагдаад хаширахгүй одоо буцаж авсан буруу шийдвэр байсан болж таарсан. Хүн усгүйгээр мэдээж хитгэн хоног л амьдрах чадвартай. Эхлээд аман цанган, дараа нь биеийн маш их ядарч сүлдэн, эцэст нь одоо эд эрэхтний үйл ажиллагаанд доголдоод өхөлт хүрдэм байна. За хүн бүрийн усгүй амьдрах чадвартай хоногуд өөр өөр байдаг.
судалгаагаар бол хүн ерөнхийдөө усгүйгээр 3 хоног орчим амьдрах боломжтой гэж үздэг. Мэдээж хит халуун уур амьсгалтай газар хүн халууцаж хөлөрсний улмаас биеийн шингэнээ энгийн үеэс илүү хурдан алтахад хүргэнэ. За Роберт чинь байдлаар бол энгийн үеэс илүү хурдан хугацаанд шингэнээ алдаж нас барсан гэж мөрдөгчд бол үздсэн байгаа. За ингээд ийм нэг харамсалтай хэрэг болж өнгөрсөн юм байна. 3 дахь болсон явдал руугаа шууд оръё. Настай Jason Chase гэх залуу Шинэ Зеландийн Gisborne гэх газарт амьдардаг. Ажлаа хийхээс бусад үеэр бол байгальд гарч дугуй унаж уулаар явах туртай. Ингэж бэлтгэлээ хийж тэмцээнд орохоор бас бэлтдэм байх. 2002 оны 12 сард тэр Данниверк гэх Гизборноос 320 км-ийн зайд орших жижигхэн суурьнд байх гэрийнхэнтэйгээ холбогдоод зул сарын баяраар тэдэн дээр очимоор байгаагаа хэлсэн. Яг хэдний өдөр очино гэдгээ бол тухайн үедээ хэлээгүй. Тэр яг ажил нь яаж таарах нь одоогор сайн хэлж мэдэхгүй. Гэхдээ 12 сарын дундуур ч юм уу ер нь хамгийн оройтлол гэхэд ядаж яг баярын өдрөөр буюу 25-нд очно гэдгээ дуулгасан байгаа. Хизээч ирсэн гэрээхнэн дэсийн адан хүлээж түүнтэй уулзахдаа баяртай байх болно гэдгээ хэлсэн. 12 сарын дундуур боллоо. Jason одоо тэдэн дээр бол очиагүй сураг чимээгүй байсан. За ингээд 12 сарын 13-нд нэгэн анчин Руахин гэх Данниверкээс хойд зүг рүү 13 км-ийн зайд байх нэлээд тусгаарлагдсан хүн хөдөлгөөн бараг байхгүй зэрлэг дагшин байгальтай огцом налуу хавцалтай гууж алга ихтэй нэг тийм ууланд явж агаад засмал замын хажууханд парклсан байсан нэг машиныг олж харсан. Хажууханд нь анчин зогсоод машин руу харсан боловч дотор нь хэн нэгэн бол байгаагүй. Машин нь эвдрэл гимтэлгүй орчин тойрныг нь ажиглаж машины эзнийг нь чухам юунаас олж энд зогссныг нь мэдхээр харсан боловч хэн ч байгаагүй. Энэ газар машина байршуулад хаашаа ч юм явсан байсан нь бол анчинд нэлийн өгөө санагдсан байгаа. Ингээд анчин буцаж Данниверк руу очисныхоо дараагаар тухайн харсан машин хаана байрлаж байсан талаар эзэнгүй тэнд байгаа нэлээд сонин санагдсан талаараа цагдаад мэдгдсэн. Магадгүй цагдаагийн газар хин нэгэн алга болсон хүний репорт очисон байж магадгүй гэж тэр бодсон. Гэхдээ цагдаа дээр бол тухайн машин болон тэр Рохин гэх ууланд хүн алга болсон талаарх дуудлага хин нэгнээс ирээгүй байсан. Цагдаа нарч байдлыг шалгаж үзэхээр анчны хэлсэн газар руу очихоор олсон. Очиход машин нөгөө газраал хിവэрэ орчин тойронд нь хүн байхгүй ямар нэг уул мөрч үлдээгүй тэндэ байжсэн. Цагдаа нар машинд ямар нэг эвдрэл гимтэл байхгүй орчин тойронд онц ноцтой зүйл олдоогүй мөн машины доторхыг үзэхэд бүх зүйл хэвийн хин нэгэн албаар тэнд хайж яваагүй банкнд нь ол бензин дүүрэн байхыг нь харсан байгаа. Цагдаа нар ойр орчмын хэсэг самансан ч юу ч олоогүй. Машиных нь арлын дугаарыг тэмдэглэж аваад буцаж очиж дугаараар нь шууж үзэхэд энэ машин нь Jason Chase-ийн машин болохыг нь тогтоосон. Мэдээж Jason-ийг гэрээх рүү нь холбогдож түүний машин яагаад энд байгааг нь асуусан. Тэд мэдээж Jason-тэй холбогдож 100 сарын баяраар гэртээ ирэх байсан тухайг нь бол хэлсэн байгаа. Цагдаа нар 90 хайх ажиллагааг мэдээж эхлүүлсэн. Хэдэн зуун хүн уулыг самнаж нисдэг тэргэрч хайхуул ажиллагаа явагдсан. Гэсэн ч ямар нэг уул мөр олдоогүй хагас сар гарсан болсон байгаа. Гэр бүлийнхнээ ч 90 сурвалжлах ажилд нь итвэхтэй оролцсон. Баяр өнгөрөөд 1 сарын 3-нд түүний биеийг харин олсон билээ. 90 хайх ажиллагаанд Jason-ийн гэр бүлийн танил хүн өөрийн хувийн жижиг онгоцоороо бас хайж туслах үеэрээ Руахин уулын ойд нэг тод улаан зүйл байхыг нь олж харсан. Яг дээрээс юу гэдэг нь мэдэгдэхгүй байсан ч нилээн тод зүйл байсан болохоор тухайн газрыг тэмдэглэж аваад газраар ирж хайж исэн багийнханд энхүү мэдээлэлээ хэлж тэд бүгд тийшээ хөдөлгөөр болсон. Jason-ийн машин байршуулсан газраас энэ газар бол нилээн хол байсан. Тэдний очисон газар нилээн шигүү ойтой. Jason-ийн бие харин ширгсэн голын орчимд улаан цам зөмссөн байдалтай олцсон. Тэр зүүн талаараа харж хэвтээд хөл нь ихцээрээ ногоон өнгийн шорт өмссөн гутал болон аймс нь байхгүй байдалтай. Ойр орчимд нь маш амар амгалан, ямар нэг аюултай зүйл огт ажиглагдаагүй. Jason яг зүгээр хажуу талаараа хэвтээд унтаж байгаа юм шиг харагдсан гэсэн. Түүний биед бол ил шарах ерөөсөө огт байгаагүй. Ойр хавьд нь тэмцэлцэн ч юм уу ямар нэг илүүд дуулмөр ерөөсөө байгаагүй. Тэгээд байгальд удсан гэж хэлмээргүй хувцсан цэв цэвэрхэн
гутал аимсал одоо алдснаас бусдаар бол Джейсонд ямар ч одоо муу зүйл тохиолдсон гэж хэлхийн аргагүй байдалтай байсан нь үнэхээр сонирн байсан мэлээ. За гутал аимсыг нь бол ойр орчмоос нь олоогүй, харин хажуухнаас нь түүний усны савыг бол олсон. Маш учир битүүлэг байдлаар амнасаа алдсан энэ явдлыг тайлахар мэдээж задлан шинжилгээ хийж үзэх шаардлагатай болсон. Гэхдээ яасан гэж задлан шинжилгээ хийхэд хүртэл түүний бие дотор одоо ямар нэг төрлийн гажуудал, гэмтэл ерөөсөө байгаагүй. Цангаж эсвэл хоол тэжээлийн улмаас амь насаа алдаагүй. Түүний ходоодонд нь бол хоол байсан. Мөн одоо бас цангаж насаараагүй давсганд нь бол шээсэл байсан юм лээ. Toxicologist тестээр тэр мөн ямар нэг төрлийн хар тамхи огт хэрэглээгүй, хор уугаагүй, эмчилгээний бусад төрлийн сөрөг эм тан хэрэглээгүй гэдэг нь тогтоогдсон байгаа. Задлан шинжилгээний үеэр шинжээчийн ганц илрүүлсэн байсан зүйл нь Джейсон 12 нуглаа гэдсэндээ 2 жижигхэн шарахтай байсныг нь тогтоосон. Үүний талаар эмгэх судлаач хэлэхдээ бол энэ төрлийн шарах нь өгөхийн өмнөх маш хурц стрессийн өмнө гарч ирдгээ гэсэн зүйлийг бол хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол маш их стрессээс үүсдэг шарах гэд ойлгоход болно. Ингээд задлан шинжилгээний эцсийн хариу нь юу байсан бэ гэхээр Джейсон хүн далуулж нас бараагүй, өөрийнхөө амийг ч хорлоогүй, байгалийн тодорхой бус шалтгааны улмаас амь насаа алдсан гэж үтсэн юм байна. Зүгээр амраар ойлгыг гэвэл юунаас болж амиа алдсныг нь хинч ойлгоогүй ингээд өнгөрсөн. Джейсон 1 сарын 3-нд олдохдоо ходоодонд нь хоол байсан гэхээр 12 сарын 30-ны хүртэл амьд энэ одоо Rohin гэх ууланд явж исэн болж таарсан гэж үзсэн мэлээ. Гэр бүлийнхнээ ч хүүгийнхээ өхлийн нууцыг тайлж чадлгүй, маш олон асуултанда хариулт авч чадаагүй энэ хэрэг ингээд хаагдсан байгаа. Түүнийг нас барснаас 15 жилийн дараа буюу 2017 онд тухайн үед одоо Джейсоны хэрэг дээр ажиллаж исэн задлан шинжээч имж мэрэгжил нэгт багийнхандаа энэ хэргийг ахин сөхөж ярьж байх үеэрээ түүнийг яг хаанаас олдсон талаар нь ярьж итэл тэдний дунд байсан нэг хүн гинтл яриаг нь тасалж хүй байзаарэ хэрвээ тэр газраас олдсон юм бол би түүнд юу тохиолдсныг бараг мэдхийм шиг байна гэж хэлсэн. Ингээд Джейсон Чейсийн хэргийг ахаад нэгталж үцхээр болсон байна. 2002 оны 12 сарын 13-нд Джейсон Гизборнос гэрээсээ гараад урд зүг рүү Дэнэворк руу чиглээд замдаа гарсан. Тэр шууд явалгүй тойрог замаар явж Руайхийн уулыг үзэхэр болсон. Замын хажууханд машина байршуулад үүргөвч болон айны хүнчлөө аваад ууланд хэсэг байхаар шийдсэн. Хүнжил цүнхэн хожим огт олдоогүй түүний машинд ч байхгүй болохоор ингэж тамгалсан юм билээ. Тэр замаас доош урагдж яваад нэг газар хэсэг тухлаж байгаа цаашаагаа явсан. Цааш болсон зүйлс нь хинт ч ойлгомжгүй, учир нь яг одоо хажууд нь байсан мэт хинт ч бас таварлах боломжгүй байсан. Тэр яагаад хэсэгхэн одоо газарт байрлсан, яагаад саатсан, тэр ууланд чухам юу бодож оцсон нь бол таахад бол бэрх. Шинжээчдийн үзэж байгаагаар тэр 13-нд ууланд гарсан, харин Ирлийн багийнхан 25-ны хүртэл хайж авахд тэр амьд хаа нэгтээ явж исэн ч хинтээж тааралдаагүй болж таарсан. Энэ уулан нь бол маш шигүү нэвтэршил ихтэй айн модтой, нэлээн аюултай байгалийн бүтэцтэй газар учраас ойртоод ирэхгүй л бол бараг хинч хаанаас нь ч хайгаад олохооргүй хэцүү газар гэж ярьж исэн. Бас өөр нэг таамгаар бол тэр Ирлийн багийнхныг харсан ч гэсэн яг өөрийг нь хайгаад байна гэдгийг бол огт мдээгүй зүгээр л өнгөрөөчихсөн байх гэж үтсэн. Тэр үед Джейсон ямар нэг аюултай зүйлтэй бол учраагүй зүг зүгээр кемпинг хийгээд явжсэн болохоор тэгээд л зүрж таарсан баг. Тухайн ууланд хэсэг одоо байсныхаа дараа Джейсон буцаж машин руугаа очих гэсэн ч замаасаа төрсөн байснаа эсвэл ямар нэг байдлаар биеийн тавгуурхсан уу дээш өгсөж машин дээрээ очих ёстой байхад хоног өнгөрөх тусам улам доошоо явсаар байсан нь бас их сонио. Магадгүй төөрөөд буцах замаа олоогүй байх гэж үтсэн. Джейсон эрүүл чирэг биетэй спортор хичээлдэг залуу байсан. Тэр шигүү уулнаас ямартаач гарах гээд үр хүчээ болон айны хүнчлөө үлдээгээ тэндээсээ гарч чадсанч гутал аимсоо яага тайлсныг нь ол ерөөсөө огт ойлгоогүй. Тэр уулнаас буугаад л зүг чигээ зөв тодорхойлоод хэдхэн километр цаашаа явсан бол Дэнэворкт очих байсан юм билээ. 12 сарын 30-нд Джейсон уулнаас уруудаж яваад нэг одоо тийм дов толготын орой дээрээс доошоо уруудсан хоёр жалга байхыг нь олж харсан. Аль жалгаар нь буувал арай илүү аюулгүй байх бол гэж харж агаад нэг хэсгээр нь буухаар олж доошоо буух үедээ түүний гидсэн нь бол маш хүчтэй өвдөхийг тэр мэдэрч эхэлсэн. Энэ өвдөлт нь уруудах тусмаа улам ихсээд
байж дисхийн аргагүй болж тэр доошоо газар ихурч унсан. Тэр өвдөлтийг намдахыг олвол хэсэг хүлээж суусан ч өвдөлт нь огт намдаагүй улам нэмэгцсээр нүд нь бүрэлцэж эхлэх үед энэ бүх болоод байгаа үйл явцыг ойлгож чадаагүй сүултээ амсгал нь давхцаж биеэ ч хөдөлгөж чадахгүй шууд зүүн талаараа газарт унаж унсан хിവэрээ үхлээ хүлээж хевцэн байсан нь тэр байсан байна. Тэр толгод дээрээс доош уруудах гэж сонгосон тэрхүү жалах хэсгээр нэгэн төрлийн үхлийн ургамал ургадаг болохыг нь олж тогтоосон. Бүхэл бүтэн 15 жилийн дараа гэр бүлийг нь болон шинжээчдийн багийн таварлаж чатаагүй зүйлсийн арт энхүү Ultica Ferrix гэх нэртэй ургамал Джейсний аманд хүрсэн болохыг нь олж мэдсэн. Энэхүү ургамал нь Шин Зеландийн тодорхой хэсгийн бүс нутагт ургадаг маш ховор боловч үхлийн аюултай навчин дээр маш хатуу өргөс шиг одоо өснүүдтэй тэр өргөснүүд нь трифидин гэдэг одоо хорт бодис агуулдаг тийм ургамал юм байна. За энэ трифидин химийн хорт бодис нь гидэс өвтгөх, нүд бүрэлцэх, амьсгал богдуулахаас гадна бие бүхэлдээ хөдлөх чадваргүй болж үхэлд хүргэдэг аюултай бодис юм байна. Джейсны найзын хэлснээр бол Джейсон энэ ургамлын талаар мэдээлэл мэдлэгтэй боловч тухайн үед уруудах үедээ хит налуу хавцал байсан болохоор буцаж дээшлэх боломжгүй ирчээрээ доош яваад шорттой явж исэн болохоор ургамлын хортой өргөснүүд нь хөлийн булчин хэсгээр нь их хэмжээгээр хатгаж үхлийн доодс биед нь орсон болж таарсан байна. Энэ талаар задлан шинжээчд илрүүлж чадаагүй гол явдал нь тухайн ургамлын хортой өргөснүүд хүний биед ямар нэг төрлийн тэмдэг огт үлдээдэггүй өөрөөр хэлбэл шарах үүсгдэггүй бөгөөд трифидин нь маш ховор төрлийн хортой ургамал учраас хүний биед маш хүчтэй нөлөөлсөн ч хэсэг хугацааны дараа юу ч үлддэггүй алга болд юм байна. Ингээд 15 жилийн дараа шинжээчдийн багийн гишүүд Рохин ууланд нас барсан гэдгийг сонсмогцоо трифидин гэх хорт бодистой ургамал тухайн ууланд л ургадаг ховор төрлийн үхлийн аюултайг хилч та түүний биеийг олсон газар руу явж уруудсан жалах хэсгийг нь үзэхэд тэр хавар битүү ургасан байхыг нь олж харсан байна. За ингээд эрт оройч хамаагүй хаагдсан байсан хэрэг ил болж юунаас амиа алдсан зэргийг нь олж илрүүлсэн юм нэгэн болсон явдлыг та бүхний мэдлэгт нэмэр болгох үүднээс орчуулж би бэлдсэн байгаа. За өнөөдрийн сурах нэг үгээ та бүхэнд хэлж өгье. Энэ үг маань trace гэсэн үг байгаа. Монголоор бол ул мөр гэсэн үг. За ямар нэг ул мөр алдаагүй гэх юм бол одоо no trace гэж хэлэгддэг. За иймэрхүү хэрэгээс гадна бусад олон олон сонирхолтой дугааруудыг хүлээж авахыг хүсвэл мэдээж subscribe хийж хонхоо итгэжүүлээрэй. Та бүхэн цаг заваа гаргаж манай сувагтай хамт байдагт дахин дахин баярлалаа гэдгээ хэлмээрэн тохио илгээж манай сувагт санал сэтгэлээ бичиж үлдээгээрэй. Дараагийн дугаар хүртэл be safe, be positive. Bye.